Зохиолч Соёрхын Пүрэвсүрэн. Өвгөн Маарамбын удам. Өгүүллэг. Уулын оройд будан сууж цасан хялмаа хаялсан намрын мөнгөн өглөө нар хүртэл жижигхэн болчихсон мэт цаанаа л нэг уйтай. Өвсний сул тасарч гандаж цайсан уулын хэцийн намхан зохионы нөмөрт өвгөн Санж зээ хүүгээ салхинаас хаацайлан суугаад бохиндоо тагжирсан муу мод толгойгоо сэтгүүрдэн ухаж гутлынхаа ээтэн хоншоорт бүт бүт хийтэл цохиж хүд хүд хийлгэн үлээх зуур. Хялмаа ихэдвэл зуд, хялар ихэдвэл сохор гэгчээр энэ тэнгэрийн царайг хараад угаарай. Мэчин жилийн зуд миний чинийгүй цөлмөхөнтэй гэж уцаарлан хойцгонож ганцаар үглэнэ. Харин газар дээрх галын ганц зээ хүү нь сайртаж холцруудсан тайрынхаа шантгар хамраан гарынхаа араар үрчин гомдол тунирхал дүүрэн хорголон хар нүдээр халцарч цайсан гутлынхаа хоншоорыг ширтэн сууна. Өвгөн өнөөдөр ааш муутай байгаа бөгөөд бойтогны хонх шиг шулганасан божин бор хүүтэйгээ түнжин хагарч загнаж уйлуулсандаа зүрх нь хөндүүрлэвч өвдсөн харцаа аньсгандаа нууж ууртай царайгаар уруулаа чимэн тамшаалах бүлгүй. Аргадаад тайтгаруулчихвал зүгээр сэн гэж сэтгэл дэвсэн уйсавч шууд хошуу цорвойн царай үгвэл түнжин бор уйлаад салахгүй гэдгийг өвгөн мэдэхийн цаагуур мэднэ. Тэгээд ч үг даахгүй өрвөлдсөн, үл даахгүй уйлганасан эрийн орон цэг тунимхай нэгэн болгочихгүйсэн гэсэн хатуу бодол өвгөний сэтгэлд хадаатай билээ. Өвгөн өөрийн ганц охиноо багаас нь эрхлүүлж өөхөнд боолттой бөөр шиг эрх танхи өсгөсөндөө харамсах гэхэд хаашаа юм гэмшдэг үе гардаг байв. Харин гал дээр төрсөн ганц зээгээ жинхэнэ эр хар ухаанаар угжиж элдүүрэн хансан сур шиг эрхийвчилж татсан сум шиг итгэл даах цөлх нэгэн болгоно хэмээн ивээлж энхрийлэх бодлоо цээжний гүндээ нууж халдол үзсэн хашир ухаанаар хатуурхах ажээ. Тохом татаж чөдөрлсөн бүдүүн халдар морь цөндгөр гэдсэндээ түүртэх мэт хөлөө сойн зүүрмэглэж хаа нэг толгой хаялан туриглана. Санж өвгөн сөл бүрэн тасрахаас өрсөж ганц нэг эмийн ургамал түүхээр зээгээ дагуулан хайрхан уулынхаа ташланд өчигдөрхөн гарсан билээ. Байгалийнхын нандин бүтээл өвс ургамал гэгч хосгүй нэгэн гайхамшиг өөр өөрийн өвөрмөц нууцтай бөгөөд түүнийг хэзээ түүж хэрхэн хэрэглэхээс шалтгаалж эмийн хүч анагаах увдис цогцлон бүрдэх учрыг үе дамжин өвлөж авсан Санж Маарамб зээ хүүгээ удамт дээдсийн уг залгасан эмнэж анагаахын их эрдэмт зөвшрүүлэхээр мэтийж яваа нь энэ билээ. Гэтэл зээ хүү нь эмийн ургамлын нэрсийг хольж хутган буруу зөрүү цээжилснээс гадна хэд хэдэн ургамлыг үндэстэй нь сугалж авсныг хараад учиргүй их уурсаж хилэгнэн алгадаад авах нь халаг бухимдсан аж. Өвгөн Маарамб нүд буландан зээ хүүгээ хараад 50 60 жилийн тэртээд өөрөө өвөг эцгийнхээ хамт мэхээр түүж яваад гэнэн томоогүйнхээ харгайгаар толгойгоо эргүүдтэл загнуулснаа гэнэт санав. Мэхээрийн бор хэмээх. Ялтганасан хөөрхөн бор оготныг хурааж хадгалсан өвлийн үүднээс нь аяга хүрэхгүйг зээлж авдаг. Увайгүй нэгэн заншил энэ нутагт байдаг ажээ. Харин ховдог шунахай зандаан хөдлөгдөж, хурааж үүцэлсэн мэхээрийг хуу хаман дээрэмдвэл өвөл идэх хоол хүнсгүй болсон хөөрхий хулгана өвсний үндсээр боомилж үхдэг гэж буурал аав нь түүнд ярьж өгснийг мартаад хэлж сануулснаас арай ахиуг авчихсан нүглээ хонгоныхоо маханд чөдрөөр ороолгуулан нимгэлж билээ. Гэтэл урвайд суусан өөдсөн чинээ Зээхүү нь гэнэт ухасхийн босч наран сөрөг заан. Өвөө өвөө, тэр хар даа, онгоц онгоц гэд булцгар гараа саравчлан шугамдсан мэт цагаан утаа үлдээн нисэх мөнгөн цагаан онгоцыг харж байснаа санаа алдан точир точир алхасаар дэргэд ирэх Зээгүүгээ харсан өвгөн Maaрамб. Өө, миний мөр түнжин хүү их шүү юм аа л санаад байна даа янз нь гэж сэтгэл уйсан бодоод тоодон дээлийнх нь хормойг гөвж өвөр дээрээ суулгаад ширүүн саарал сахлаараа хацрыг гижигдэн эрхлүүлэв. Байгаль дэлхийнхээ буйныг үрийнхээ зулай шиг хайрлсан хөх өвгөд минь үү. Буурал тэргүүнт өвгөн холихыг харах нь ихэмсэг. Буцах цагийн аясаар бултыг халиах нь эрхэмсэг. Өнгө өнгөний хувирлаар насаа чимснийг харах уяа. Өдөр хоногийг элээсэн хадам байдас шиг сөрдөмөр. Цэлхрэх харцны гүнээс нь од харвах адил. Цээжиндээ богшоосон бодлоо очих аялан харамлах нь идэр залуугийн илчээ голдоо нуун хатсан эрен галавын цаг мод мэт хатуу. Өдөр хоногийн хэлхээнд үзэж өнгөрсөн амьдрал нь өөртөө бүгдийг багтаасан навсархай судар мэт агуу хөх өвгөд минь ээ. Зохиолыг бичсэн Соёрхын Пүрэвсүрэн. Уншсан Эрхэмбаярын Батдорж.